Таны хөтөлбөр дээр түрүү бас ерөнхий сайд үгэндээ хэлчихээн дэлхийд өрсөлдөх чадвартай Монгол иргэдийг бэлдэх үндэсний сургалтын хөтөлбөртэй болно гэж зорж байгаа гэж хэлж байгаа. Энд бол одоо маш их баяртай байна. Энэ салбарт одоо насаараа 10 гаруй жил ажиллаж энэ салбарыг төлөөлж одоо өнгөрсөн 4 жилийн хуралд сонсон хүний хувьд тэгээд энэ дээр би бас нэг санаа завсан юм. Энэ хөтөлбөр батлагдхаас өмнө сургуулийн өмнөх босрол баг боловсруулалтын хөтөлбөр босруулах ажлын хэсэг нь ингээ гарцсан ажиллаж байгаа. Гэтэл бид нар энийг томоор нь хараад сургуулийн өмнөх босрол, ерөнхий босрол, дээд босрол гэх том зургаар нь хараад маш нарийн ямар ямар хүмүүсийг энэ ажлын хэсэгт оруулах уу, хэр энэ ажлын хэсгийн үйл ажиллагааг нээлттэй явуулах юм бэ гэдгийг бас бодолцчиж хэрэгжүүлэх ёстой гэж бодож байгаа. Тэгэхээр энэ хөтөлбөр батлагдсан өмнө ингээд ажил явчаад байгаа. Энийг одоо бид нар анхаарах ёстой шүү, ерөнхий сайдаа гэж хэлмээр байна. За энэ хөтөлбөрийг бас боловсруулж байхдаа заах арга зүйдэрээ бид нар анхаарах ёстой байнамаа. 2022 онд бид нар олон улсын PISA-гэд үнэлгээ хийлгэсэн хүүхдүүдтэй. Тэгээ унших чадварын 15 настай хүүхдүүдийн унших чадварыг бид нар хэмжиж үзэхэд 81 орноос 65 дугаар байранд байгаа. Манай хүүхдүүд юм уншичаад уншсан юм ойлгодгүй. Хурдан унших дээрээ л анхаарад байдаг. Минутанд хэдэн үг унших юм гэдгийг анхаарад байдаг багш нар уншсан юм ойлгодгүй өстө. Тэг энэ бол одоо эмгэнэлттэй юм тоо баримтаага 23 онд бид нар боловсролын амтайгаа нийгмийн үзүүлэлтийн төвөр судалгаа хийлгэсэн. 7-оос 14 настай хүүхдүүдийн 22% нь одоо энгийн их унших чадваргүй. Тэгэхээр энэ бол одоо бидний хойч үе дараа үе чинь одоо бичиг үсгэлтэй эсэх нь одоо ямар төвшөнд явж байгааг харуулж байгаа ийм зүйл байгаа шүү. Энэ дээр бас их хурлын гишүүд анхаарах байх гэж бодож байна. За хоёрдугаарт энэ хөтөлбөрт одоо энэ плажиаризмтай тэмцэх, оюуны хулгайтай тэмцэх асуудлыг зайлшгүй оруулж өгмөр байна. Бид нар бүр ингээ хуулагч үндэстэн болчоод байна. Их сургуулийн оюутнууд ч магистрант, докторант за 10 жилийн өгтөч гэсэн ингээ хуулаад. Ерөөсө одоо сүүлийн үед чат GPT гэдэг юм гарцсан. Одоо тэндээ суулдаг болчихсон. Тэгэхээр энэ асуудалтай бид нэр зайлшгүй тэмцэх ёстой гэж энэ хөтөлбөрт ороосоо гэж одоо энэ босгын салбарын үнийн үед үтж байгаа. За дараагийн нэг чухал зүйл нь энэ эсэлтийн ерхий шалгалтыг олон удаа авдаг болгомоор байна. Хүүхдийн хувь заяаг ганцхан өдөр нэг шалгалтаар ирээдүг нь шийддэг болмооргүй байна. Энэ дээр одоо хариуцах юм. За Наранбаяр сайд. Энэ зарим сайд нар бас танхимд байхгүй нь сайд нарыг дуудараа. Гишүүдээ суулт асууж байгаа. За товчхан хариулъя. Тэгэхээр энэ боловсролын ерөнхий хууль заасны дагуу энэ баг боловсрол сөв буюу сургуулийн өмнөх боловсролын энэ хөтөлбөр боловсруулах сурах хүчийг одоо шинээр бичих ийм ажлын хэсэг бол хуулийн дагуу байгуулагдсан 254 хүнтэй ингээд үйл ажиллагаагаа явуулаад эхэлж байгаа. Энэ дээр бол одоо нийт бас энэ хэвлэлийн компаниуд, хувийн хвшлийнхэн судлаачид голлож боловсролын судалгааны үндэсний хүрээлэнгийн яг судлаачид голлож ингэж ажиллаж байгаа. За энэ үйл ажиллагааг эхлүүлэх нь бүх юм бол ил тод нээлттэй явж байгаа. Харин боловсруулж байгаа энэ үйл явц бол өөрөөсөө боловсруулаа гарч ирээд ингээд явсныхан дараа бид нэг жил ингэж туршиж үзэх юм а. 100 сургууль дээр туршиж үзээд тэгээ үндэсний хэмжээнд гарч байгаа энэ юугаа бүгдийг ингээд зассны дараа энэ юм хэрэгжүүлж эхлэн түүний дараа бүрэн дунд боловсрол буюу тэр дунд сургууль, ахлах сургуулийн хөтөлбөрүүд ингээд шинжлэхдэх ажил ирэх жил явагдана. Ийм одоо байгаа. За тэр унших чадрын асуудал бол үнэхээр үнэн. Тэгээ PISA-гийн шалгалтаар бол 65 дугаар байранд орсон. Ийм учраас энэ удаагийн энэ сурах хүчгийг болон одоо хөтөлбөрийн шинжилтээр унших бичгийг сэргээж оруулж ирэх энэ асуудлыг бид нар хөндөж байгаа. Унших чадрыг нэмэгдүүлэхийн тулд сургууны арга зүйн тал дээр ч гэсэн анхаарах зүйл их бий. Миний зүгээс ч гэсэн бас багш нарт хандаж хэлж байгаа тэр минутын дүржинт л уншдаг уншлахыг бол биш, ойлгож уншдаг, ойлгосноо өөрөө ярьдаг, тэрийгэ хэрэглэж шин мэдлэг бүтээж чаддаг ийм хүүхдүүдийг гаргаж ирэхдээ онцгой анхаарах ёстой гэж үзэж байгаа.
За мөн одоо сурагч нь өөрөө ялангуяа 1-5 ангийн хүүхдийн сурагч бол өөрөө AR-тай, өөрөөр хэлбэл QR кодтой шууд ингэж хавсарч ажилтдаг ийм сурагчуд гарч ирнэ гэж хэлсэн ийм хүлээлттэй байгаа. За тэгээд тэр 22% нь бол эхийг энгийн эхийг уншаад ойлгох чадвар гэдэг бол үнэхээр амар туу. Тэгэхээр энэ бол одоо баг сургуулийн яг энэ боловсруулалтын гол зорилго бол уншихад чиглэх ёстой гэж бодож. За оюуны хулгайтай тэмцэх энэ асуудал бол бид бас энэ яамны хүрээнд яригдж байгаа энэ ерөөсөө хувьд ч бас тулсан энэ асуудлыг бол бид нэр онцгой анхаарч ажиллана. Энэ хөтөлбөр юмдаа тусах тал дээр анхаарья. За элсти ерөнхий шалгалт юу? Элсти шалгалтыг жилд 2 удаа зохион байгуулж байгаа. А одоо ингээд 12 сард за тэгээд 6 сард гэсэн байдлаар зохион байгуулж байгаа. А босго шалгалт Монгол хэлний нэг босго шалгалт гэж байгаа. Тэрийг бол одоо 10 дугаар ангид орсон хүүхэд 10-аас 12 дугаар ангийнхаа хугацаанд өөрөө сонгоод энэ шалгалтаа өгчдөг юм болгох ийм одоо тогтолцоо руу оруулахаар бид ярилцж байна. А олон дахин зохион байгуулах нь бас чухал. Гэхдээ цаана нөгөө төсөв их явж байгаа учраас энэ одоохондоо бол жилдээ 2 удаа зохион байгуулж байгаа. За баярлалаа. За ундрам гүшүүн тодруулга. Энэ 254-нтэй ажлын хэсэгт чинь хевлийн кампан орж яах юм? Тэр чинь нэгэнд босруулсан ямыг хевлээч гээл ихэ бэлтгүүлэл хевлүүлчих. Тэнд хувийн компани ирэх ашиг орчих юм биш үү? Тэгэхээр энэ дээр энэ ажлын хэсэг бол Монгол улсын ирээдүй болсон хүүхдүүдийн тарих толгоонд юу бичиж зурх юм бэ гэдгийг шийдэх ажлын хэсэг шүү Наран Баяр сайда. Тэгэхээр энэ дээр хэн орох уу? Хин орохгүй юу гэдгийг та маш нарийн зөвлөлтөж ганцаараа биш ерөнхий сайттай засгийн газраараа ярьж ийж шийдэх ёстой шүү. Энэс чинь үүдэж та бидний хүүхдүүд юу сурах юм бэ? Эх орондоо одоо хэр хэмжээнд хайртай хүн болох юм, түүхээ мэддэг хүн болох юм уугүй гэдгийг шийдэгддэг. Тэгэхээр энэ дээр анхаармаар байна. Тэгээд туршиж үзнэ гэдэг чи яг ямар учиртай юм бэ? Хинэн тэгээд туршилтын туулаа болж өгөх юм? За нэмэлт хариулт. Ерхий зэдэрүүлгэн. За ерхий зэдэрүүлгэн.